халдлагад өртсөн Франц ресторант гадаадын голтуу үйлчлүүлэгч нар байсан гэдгийг их сурвалж мэдээлж байна. Шинэ он гарсны эхний өдөр болсон энэхүү халдлага нь өнгөрсөн 7 хоногт Каболд болсон 3 дахь халдлага байлаа. Ресторант болсон дэлбэрэлтийн улмаас 2 хүн амнасаа алдсан бол өөр 15 хүн шархагджээ. Афганистан улс 1-р сарын 11-ний өдөр Талибан бүлэглэлийн босогчдтай инхийн хилэлцээр хийх зорилгоор дөрвөн талт хилэлцээрийг Пакистанд хийхээр зарласан юм. Энэ мэдээллийг хийснээс 1 хоногийн дараа Кабул дахь Франц ресторант Талибан бүлэглэлийн этгээд халдлага үлдлээ. Кабулын эрүүгийн мөрдөн байцаах газрын захирал Фрайдон Абайди сэтгүүлчдэд ярихдаа бид Ле Жардинд нэгэн амиа залгуулагч итгээд машинд очсон бөмбөг дэлбэлснэг баталсан. Дэлбэрэлтийн үеэр 2 Афганистан хүн нас барсан хэмээн хэлсэн байна. Энэ хэргийн дараа Кабул хотын аюулгүй байдлыг чангатгаж, харуул хамгаалалтаа улам өндөрчүүлжээ.